Нам сүмгийн төгсөн шүтэн үүдэг. Тэгээд одоо далайн гэстэй болцтой их баяртай байна. Тэгээд юм их сайхан байна. Монголын ард түмэнд ингэж одоо далайд тутагаа ирж бидэнтэй уулзсан нумаа альж байгаа юм байна. Энд дээр байна. Одоо энэ их баяртай байна. Та орох үед түүний орлоо. Хөөе, оруулаад чи наад түүний.